Чиний гоё гоё сайхан Ийм жишээ. ийм техник авсан ингэсэн гэсэн. Тэгээ гайх бас аах нэг юм үзээгөө. Гайх бас. Маш гайх. Аяллаа ийм юм та боллоо гэдэг. Би нэр эндээсээ леопард анх авчихсан зургаа олоод чинь. Тэр постныхаа нэрээ юу гэх юм? Ороод ирвэ гэх юм уу? Юу гэх юм? Дэлхийн монголчууд нэгдэх түв. Сэтгэлийн монголчууд. Зүлээр удаагаараа гэх үү. Юу яа. Зүгээр өөрөө мэдээл монголчуудаа хамт тоглох юм байл ороод ирчих гэдэг юм юу гэх нэг тийм найрлах. Энд дэдста энэ маркетмен эсвэл хогийн спайма гэж та. Аа би дэж. Ондгүй юу? Ондгүй шээ. Хитэй ч анахгүй маркетмен. Мандаа нөө Discord-ны нөө нэг линкийн саваач. Юунаас компьютерт авчих. 2 жилийн өмнө Discord-ын тэр дээр нэг инвайт гэж байгаа юм даа. Тэр дотор байгаа. Аа, инвайт хийгээд пост оруулсан юм байна. 2 хүний чирдэд үдрслээ гэж. Өөр 10 кил нэг онгоц. 2 яаж тэр линкийг копитэж авд энэ юуч байхгүй шүү. Alt э биш. Нэмэх дээр нь дараад invite people гэж байгаа. Аа. Тэхэр чи гараад ирнэ. Манай Toynbo-гийн аккаунт. Одоо өгшин тэг 300 юм чи одоо Twitch дээр дэлхийн зах зээлд үзэхэр юм билсэн юм шүү. Аа. Тэр би хийж байгаа юм уу? Аа, яг одоо орлоо, орлоо. Одоо яг Сониор за ширлсэн. Яа ихсэн. За тэгээ юу тоглох гэж байна? Чи чи тоглохгүй гэсэн мэт. За тэр чи юу яа? Ороод одоо сурчлага хийхээс одоо. Одоо энэ жинхэнэ Facebook group хэрэгтэй хэрэгтэй гэсэн Facebook group focus хэрэгтэй. Линк нь өөрөө. Түм зар мар л үү шаачих. Баяр орон сууц мөртлөө. Хүүцний лайв маяг. Техник юу юм чинь. Нөгөө 1000 машин интерфейс чинь бас байж болж байгаа юм байна. Нөгөө тэр юун дээр Тэр оо Монголд нэрээ тийм юу баг шүү дээ. Тэгээд бас тэр нөгөө нэг юу байгаа бас. Нэг Декал хийгээд декалч биш гэж дээ. Одоо юу ч гэдэг 3-ийн нэг модель хийгээд идэг угсардаг нөхдүүд байдаг шүү дээ. Тий. Тэрэн дээр бас хийчихвэл сонирх уусо зөндөө ах аах шүү. Тий, өөрөө мэт биш. Сайн шир норч оорсон биш дээ. Хэйли гараад ирсэн. Ята. Бат дээр хитрхий сайн байх үед гэсэн чинь 999879 сэлэрлийн одоо болсон юм шиг 80 чигт хэлээ шүү 80 чигт хууч харвч байна. Ой энэ дэр чи гой гой зургнууд өвөн шүү дээ айгуу гой тулсан ч тээ. Тэр Facebook page-ийн нэр нь юу яа? horror.com тэнцүү mgl тэнцүү юу те тэнцүү тэнцүү mgl тэнцүү тэнцүү squadron of war танд what ёо ёо веста энэ нэг юм да намайг хатсан байж байгаа war war танд анза ок печта Хоёрм гарын 9-ны 3 сарын 1-нд T-ID-г авчижээ. Аваад бүр элит болгоо. Чаа дуусаад эдэмээ. Пул болцсон уу? Чи гичи гичи ситэр биш байш. Аа.
Оо, би ивэжээс үү. Ах онг завжсэн. Скриншот мэт тавьсан байсан шээ. Тэ 30-ыг авчихсан. Пока бол 102-ийг. Өөр. МЖЛ руу ширлцэн үү? Ширлц. Монголын War Thunder руу ширлцэхгүй. Оо, Монголын War Thunder руу ширлцсэн шүү дээ. War Thunder Mongolia гэж. Нүгүтг нь ямар гинэ? Одоо тэ мик энэ чинь бид нар ярьж байгаа бүх юм эхнээс нь үцгэдэв шүү дээ. Нада зогсоогоод устгаад яг тоглолт эхлэхээр ил яахгүй. Би хуучин чи ивент мэйвэ зардагтаа шүү. Ингиш тэгж авах юм биш үү гэж бичиж оруулдаг байсан шүү. Аа, тэрийгэ мартаад тахтай гэдэг чи. Жүжигт агараа зүгээр. Ер нь ингээд одоо сүулт нь ингээд харсаа чин их зүв юм хийж явж исэн юм байна. Байнга л тэгдэг байсан юм биш. Одоо тийм гарсан тэрийн тэгээд энийн ингээд гэд бүгдийг нь орчуулж морчуулсан. Тийм даалгаврыг тэгж хийн мэн. Энэ Discord-ныхоо нэрээр байгаа юм уу тэр групп нь? Э. Наад лаг зогсоо тоглолт байхгүй гэж чи. Хин үзэх эхлээ. Эхнээс нь үзэл эхний хэдэн секундээс тэгэл сонирхолтой юм байхгүй бол хүмүүс гараа авч. Энэ ч тайм гой зур. Миний нэг удаа график байг ингэж багтдаг гэсэн цаа юу. Дөрүн штэ төнгөд мод дод байш юу ч харагдахгүй. Зүгээр тал тийч харагддаг гэсэн штэ. Бид нэг хаана юун дээр харуулдаг юм.